Яруу ихшилэн уран уншлагын уралдаан. Хөлөнгийн газгийн ичидээ унших шүлэг. Намрын улна бугын өрөмхий сонсоорой. Намайг ухаачгийг үзэх гэж ижийн минь та урт наслаарай. Мацүдэж таныг би ганцхан удаа жагаас нь магадгүй тэрнээс хойш дандаан зогсон. Ганцхан намай гэж ижий та. Газар дээр нь хичнээн өвдөстэй төрсөн юм бэ. Бариу чи минь эсгэж хормийн өмсгөл чимэглэж балчраас минь үдийн хүртэл та ойдлч нь явлаа. Отч мандлын хөвлөгөнд ийм байдгүй гэлтэй орон дээрээс минь алсгүй тонгойж дэрэн дээрээс минь намайг бүлээрч холох болгонд дэлхийн хамгийн сайнч та байлаа. Аяган эвдэн эргэлж ятсан намайг аргацсан алайлагч болж өмнө минь эргэлцсэн. Аа усаг бичих гээд бодол цөхөс сонхот минь алдаатай байсан ч улаан цай маань тавдаг багш минь. Цаг оройтсан мазанаас дэргэж ирэхэд цагдаа эсвэл үүдний манаач сар наргүй ээлж би гас тагсан тогооч сангийн бабурт арт зүгэлж майнасан шама. Шүгүр тэнгэрийн доор алдаж инэх тоолонд шүүгийн тогтоол уншдаг яллагч та мөртлөө даамаа ихээр аанал хивээрэ давж заалцсан өмгөөлөгч болж зовлонгоос намайг сүлэн жигжид бурханы олон мотортай хилэлцэн жижигхэн энэ би түүнээс олон гартай илбэг их хайр ижи гэдэг нэр тань энэ орчмоноос авсан хамгийн том алдаа зүүний чөвчөөр багтах он жилийн хурсгал зүгээр л дэгэд минь байж харил ижи гэж дуудах болгондоо баярлагдав ижил хэдэн хүүхдээ урт насэрч харил баярлаа.